Өдөрлөлийн тухай хууль, төсвийн тухай хуулийн дагуу Монгол Улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2020-2021 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцүүлэхээр танилцуулж байна. Төсвийн хүрээний мэдэгдлийг боловсруулахдаа Монгол Улсын 2017 оны нэгдсэн төсвийн урдчилсан гүйцэтгэл, 2018 оны нэгдсэн төсвийн хүлээгдэж буй гүйцэтгэлд үндэслэн дунд хугацаанд баримтлах төсвийн бодлого зорилтыг тодорхойлон төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан төсвийн тусгай шаардлагын зорилтод үзүүлэлтийг баримтлалаа. Төсвийн хүрээний мэдэгдэлд татвар төлөгчдөд хөгжин дэвших орон зайг өгөх, бүртгэлийн тогтолцоог сайжруулах замаар татврын суурийг нэмэгдүүлэх, төсвийн орлогыг бодитоогоор төлүүлэх, эдийн засгийн өсөлтийг дэмжсэн татврын орчныг бүрдүүлэх, төсвийн тэгш бус хуваарлтыг арилгаж ил тод байдлыг хангах, төсвийг үр ашигтай хуваарлахад чиглэсэн техникийн дэвшлийг нэвтрүүлэх, нийгмийн халамжийн шилжүүлгийг оновчтой хуваарлах, төсвийн үр ашигыг сайжруулахад чиглэсэн өөрчлөлтийг хийх, салбарын тулгамдсан асуудлыг шийдвэрлэх мөнгө хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг хэрэгжүүлэх, засгийн газрын нийт төр болон өрийн үйлчилгээний зардлыг багасгаж хүүгийн төлбөрийн дарамтыг бууруулах, гадаад зээлийн хүүсвэрийг дэд бүтцийн төсөл арга хэмжээнд зарцуулах, төсвийн алдагдлыг үе шаттайгаар бууруулах зэрэг бодлогын арга хэмжээг хэрэгжүүлэхээр тооцлоо. Дээрх бодлогын арга хэмжээний үр дүнд нэгдсэн төсвийн нийт орлого 2018 онтой харьцуулахад 2019 онд 1.9 их найд орчим тэрбум төгрөгөөр нэмэгдэх, сүүлийн жилүүдэд 4 оронгоор хэмжигдэж байсан зээлийн үйлчилгээний төлбөр 300 орчим тэрбум төгрөгөөр буурч 860 гаруй тэрбум төгрөг болох, засгийн газрын өнөөгийн үнцээр илэрхийлэгдсэн нийт өрийн дотоодын нийт бүтээгдэхүүн дэлслэх хувь 10 орчим хувиар буурч дотоодын нийт бүтээгдэхүүний 55 гаруй хувьд хүрэх, засгийн газрын дотоод нийт төр дунд хугацаанд тогтмол буурах, хөрөнгө оруулалтын зардал болон цэвэр зээл 760 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдэх, төсвийн алдагдал 314 тэрбум төгрөгөөр буурах, төсвийн алдагдлыг нөхөх зорилтоор дотоодын бонд гаргахгүй байх зэрэг эерэг нөхцлөд байдлууд бүрднэ гэж төсөөллөө. Нэгдсэн төсвийн 2019 оны хүрээний мэдэгдэл, 2020-2021 оны төсвийн төсөөлөлд нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцлийн дотоодын нийт бүтээгдэхүүн дэлслэх хувийг 2019 онд дотоодын нийт бүтээгдэхүүний хасах 6.1%, 2020 онд дотоодын нийт бүтээгдэхүүний хасах 4.3%, 2021 онд дотоодын нийт бүтээгдэхүүний хасах 2.5% байхаар тус тус тооцлоо. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2020-2021 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн үзэл баримтлыг хэлсэн шийдвэрлэж өгнө. Баярлалаа. Өрөлөөтөр сайдд